За сайн байцгаана уу. За энэ удаагийн хичээлээр би YouTube дээр бичлэг үзэж байгаад одоо утсаа буцаад логлох ч юм уу эсвэл дэлгэснийх нь хаалтыг хаахаар YouTube бичлэгийг одоо явуутаа болчихдг. За тэгэхээр тийм тохиолдолд одоо тэр бичлэгийг яаж утсан дээр үзэх вэ гэдэг талаар одоо хэлэлцээ үзье. За чинь чиний Jackie Chan-ы бичлэг байна. Одоо ингэж би нэг үзэж байгаад хэрэг одоо утсаа YouTube-ээсээ гарчдаг ч юм уу тийм ингэх юм бол одоо энэ тоглохтой болчихж байгаа. За тэгээд буцаад YouTube рүү ороод үргэлжлүүлж явуулна гэсэн. За тэгвэл бид нар яг YouTube-ийн бичлэгийг бол заавал одоо ингэж үзэх биш. Одоо заримдаа зур хатуусан дээр явж байгаа ч юм уу. За тэгэхээр одоо энийг яаж үзэх вэ? Тэгэхээр одоо энэ бол төлбөртэй аппликейшн авах юм бол бас ингэж үзэж болно. Гэхдээ манай YouTube маань өөрөө яг энэ бичлэгээ үзчихээж энэ дээр байгаа сурталчилгаагаар мөнгө олдог болохоор энийг бол яг энэ YouTube-ийн аппликейшнэр бол үзэж болохгүй. Яг одоо энгийн төлбөргүй аппликейшнэр бол үзэж болохгүй гэсэн. За тэгэхээр энийг үзэхийн тулд энд байгаа суман дээр одоо доошо дараад тэгшэ дарах шаардлагагүй. Миний энд байгаа share гэдэг тавчин дээр дарна. За share дээр дарах юм бол энэ чинь за яг найзуудтай хуваалцахаас гадна энэ чинь share link гэж байна. За эндээс энэ аппликейшнээс нь copy link гэдэг дарна. За тэгвэл энэ чинь хуулагдсан гэж гарч ирж байна. За тэгэхээр энэ copy link-ийг наад одоо шинэ Chrome руу ороод энэ хэсэгт нь дуулаад тавьчих гэсэн. Удаан дараад. За тавих гээд одоо YouTube-ийн одоо саяны бичлэгийн link бол ингээ хараад ирсэн. За тэгэд ишүү орсны дараа одоо ингээ бичлэг маань бол ингээ тоглогдно. За ингээд боловсруулахаар бас өлчиж байгаа. За тэгэхээр одоо энийг яаж аргалах вэ гэхээр за энэ юуныхаа энд бол 2 3 одоо юу бүрэр меню байна. 3 цэгтэн меню байна. Энэ хамгийн дээд талаа Chrome ингээс байгаа. За энэ дээр desktop site гэдэг юм байна. Десктоп сайт гэдэг нь итгэвчүүлчихнэ. Тэгэх юм бол энэ артлын хэсэг бас хамаагүй жижиг болж байгаа. Хэрвээ десктоп сайт болгочих юм бол ямар давуу талтай вэ гэхээр за энийг явуулаад за ингээд болиулсан ч гэсэн одоо дээрээсээ татаад одоо энийг дахиад ингээд явуулах боломжтой. За модуль дээр бол ингэж гарч ирдэг. За энийг болиулаад За Mozilla Firefox дээр бас яг саяныхаа линкийг тавьжгаад ороод үзье. За Chrome дээр бол тэгээд явуулчихна гэсэн үг. За нэгэн тэгээд явуулсан багт Chrome дээр бол дараа дараагийн бичлэгүүд нь шууд өөрсдөө одоо залгаад одоо autoplay байгаа ажиллаж байгаа тохиолдолд явуулчихна гэсэн үг. За Chrome дээр одоо явуулчихад доошлууллаа байхгүй болчихжээ. Одоо тийм болохоор одоо энэ дээр ясаа гарчих. Энэ бол нөгөө нэг Chrome юм. Одоо Firefox бол энэ бол гарч ирэхгүй байгаа. За ийшээ нь ороод за request desktop гэдгийг за чеклээд за тэр энэ харцсангүй жижигхэн болчихж байгаа. За одоо энэ дэдлийн цэгрийг уншаад тусах юм бол уншаад тусна гэсэн үг. За одоо уншаад дуусгах гэж байна. За бичлэг маань тоглох гэж байна. Ингээд нэг чекэд чангууд гараад ирчихээн. Одоо энэ бол ингээд юм. Системийнхэн жагсаалтууд надад ингээд жижигхэн байгаа нь болохоор юу хийж хэлж яанаа хэрэгтэй. Десктоп хэлбэр л гоо орцсон. За одоо энийг ингээд доош оруулсан ч гэсэн тооч. За тэгээд бас юу нэр. Паузлах. За ингээд миний тавд хүрэх гэсэн зүйл л энэ хэрэгтэй. За хүчтэй байлаа.